Юу яриад байгаа юм бэ та хоёр чи тэр юм уу хайш юм бэ? Ингэ та нар бэлдэх юм бол та нар жүжигчний анги шалгалт өгöd оюутан болж чадахгүй тэнцэхгүй. Би одоо хоёрдугаар курс хэрний ус хэцүү л байна. Тэг хэцүү ажил шүү дээ чинь. Яана гинэ чи тэр Сергей Иванович гэдээ яриад байгаа чи одоо чиний эцэг чи юм байгаа үст. Аав чинь өнгөрцөн гэж мэдээд дуулж байгаа шүү дээ. Тэрийг чи яаж хүлээж, яаж уйлна гинэ? Чи угаасаа тэнэг юм биш үү? Их сэтгэлийнх гүнээс их сэтгэлээсээ хүлээж авч уйлах хэрэгтэй байхгүй юу? X2 Production үзүүлж байна. Зохиолгүй амьдрал инээдмийн шоу жүжиг. Мартин амны баярыг тохиолдуулан 3 дугаар сарын 7-оос 12-ны дуустал өдөр бүр Монголын хүүхдийн ордонд тасалбарыг Ticket цэгийн-ээс лавлах удас 99 21 5 6 7 8. Одоо та нарт юу гэж ойлгуулах юм бэ энэ одоо юу гэдэг юм тийм давсгныхаа угаас ч тийм хүлээж авч явах хэрэгтэй байхгүй юу одоо бүр үн сэтгэлээс аа юу вэ аа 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 одоо чинь тэр алсаас явж байгаа аа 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 за за. Аа за. аа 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 ойлгосон за. ойлгосон за ээ ангийн хүмүүс юу яцгаана Хэрэг алгаа. За өрөөнийхөө Дажгүй. цаагуур юу байна? Энэгээр өстө хэрэг алгаа энэ оюутнууд энэ жилийн шалгалт өгч байгаа хүүхдүүд бол нэр нас унах юм бүгд унах юм Он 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 он. Авьяасгүй. Он. Энэ гурав яаж вэ? Шалга яах вэ? Я байж л нэг Бас хэцүү л байна. Зөө зөө зөө. Сая харин гаднаас сонсох нэ яасан мууга худлаа уйлаад байна. Энэ уйс энэ нөхөр сая. Доторгоо чи хараа тэгж муухай давсгныхаа уугаас бити уйл. Зөө ямар муухай юм бэ? Аа муухай. Ямар үхэр үү чи? Уусаа ангийн хөхтэй. Ява. И уйс юм а чи юу хүн оноо. Ёо энэ ононгийн өмнө хэн уйлсан бэ нэг тийм. Манай найз Манай найз ус. Би тийм тийм бөөрнөөсөө уйлсан юм биш сая. Аа. Аль чи дахиад уйлаа. Дахиад үлдээд та. Нүд чи үнэн байх хэрэгтэй байхгүй хамгийн гол нь. Аа нүдээ амлуулаад өг. Өөд өшөө. Зүрхээ шатаа. Худлаа байна. Нүд чи худлаа байна. Оо яа. Аа, на гараа амнаас авда. Тэнэгтээ юунаас ичээд байгаа юм Наа чи? чи жүжигч болохгүй. Хэлбэл гаргасан. Аа. Би ойлгоцсон. Юу ойлгов? Нэлэх хүүхэж жигнэсээ ойлгох хэрэгтэй. Ер нь жүжигч хүн чинь хүүхэд чиг гинэн тэмтгий байж юмдаа уус жордог байхгүй. Тийм байна. Яг зөв. Алив сонсъё. За чи нэг уйл. За. Ой ой, дүүцлээ шүү. Замаг шүү. Яах гээд байна өөш. Ой ой ой. Одоо чи Камда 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 камда. Нана хөдөлгөөнг зогсож Энэ байгаа. хаана юу болоод байна? Энэ одоо энэ 303-ын 3 дуун толгойт нэр ёстой зовдонтой. Хаана л болж бүтэхгүй юм бэ? Энэ гурвал явж байх. Хогч шүү, гадаа хөйтөрч байна, цас бороо орж байна. Би оюутны байраас хөөч шүү. Хаана амьдрахаа өөрсдөө шийдээрэй. Ер нь бол би та гурваас нэг айж эмээсэндээ байлгаад байгаа юм биш шүү дээ. Өдөө байгаа энэ мөн настай эцэг эхий чинь бодох юм. Зүгээр тэгэхээр одоо ёо ёо энэ юу вэ? Чинь удаан хам бидний ишиг өн өшиг байна гэж бодсон чинь гурван хүн зогсож ирсэн биш. Юугаа хийж яваа болсон юм? Жүжигчнээ гэж шалгалт өгч байгаа. Энэ шалгалт өгдөг газар уу? Гурван багшаараа бэлдүүлэхгүй юу? Яасан гинэ? Багш нараараа бэлдүүлж байгаа маа. Юу багш нар хаана? Энэ энэ. Тэрэ. Манай багш нар. Ой ой ой. Энэ одоо энэ тааврын багш юм уу? Тийм. Өө хөөрхий энэ араа сандал мандлаар зогсох гээд ононгоо чи аятайхан багаарай. Энэ хоёр ерөнхий багш би ассистент нөхгүй юу? Энэ гурав багш байвал нэр та гурав ирээдүй бүрхэгэ явцгаа та нар. За. Та нар бити хүүхдийн ирээдүйгээр тоглол мэдв. Богч шүү унтцгаа. Маргааш би та гурав хурлаар оруулна. Ер нь оюутны байранд байвал бай, байхгүй бол би гуйхгүй шүү. За зуушлаараа дамаагаа. Даймаа маймаасаа дах юм байхгүй шүү. Юу гэх юм? Чи настай хүнийг чи нэрээр нь бүтэн дуудчих. Оюутны байрын каминда дамд сүрэн. Ойлгосон уу? Ойлголоо дамжин сүрэ. Гва, гва. Компрессор. Комиссара. Юу лээ? Юу юм? Их доромжилж байна. Комиссар гэдэг чи агуу их орны дайны үед над шиг ингэж баатарлаг гавьяа байгуулсан хүн байдیں۔ За. Компрессор гэдэг чинь шаал өөр. Тэр нөгөө ноутбукны ингэж хөдлөгдөг юм багхгүй юу? За тэгээд хөөе. Та гурав ажтайхан байна шүү. Байхгүй За, за. би даймаа нэг санаачлаг гаргуул хөөгөл гаргана шүү. Одоо унтлаа. Хөөе чи тэр нөгөө А? Юу вэ? нөгөө оюут нөгөө оюутнуудаас юм авсан юм уу? Юугаа авсан юм уу гэж? Мөнгө авсан юм уу? Та хоёр авах ёстой шүү дээ. Юу чамааг авчаар гэсэн шүү дээ. Тэнэгтэй дах юм. Ямар тэнэг хоёр вэ? Өө эднээс урьдчилгаа мөнгө аваад тэгээ сайхан хоолнд орно гэж үстэй. 48 цаг юу ч идсэнгүй штэ энэ одоо. Ой юм авч тийгээд тагчихсан. За ой. Маргааш яг нэг цагтаа шүү. За одоо яв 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 яв. Өш мөнгө авсан. Аваагүй аваагүй. Барьцаанд нь ийм авчлаа ой. Өө наадах чи ямар юу юм бэ? Энэ хараа чагнах төхөөрөмж гинэ. Наадах чи хараад ямар цадгүй штэ. Үгүй энэгээр үзэглөнгөө даръя л да бас. Тэгээ наадах чи яа тийм? Үгүй энийг хараа асаагаад сонсгож байгаа газараа ингээ асаагаад тавьчихдаг гинэ. За. Тэгэхээр энийг нь асаагаад энд сонсонгууд тэнд болж байгаа үйл явдал энэгээр сонсогддог гэж заяа. Тэгээ яах вэ? Мөнгөгүй хүмүүсээс өөр юуг нь авах юм бэ? Энийг л барьцаанд нь авчлаа шүү За дээ. барьцаанд аваад чадахгүй шүү Үгүй дээ. яах вэ? Сэтгэлээ хууръя л да. Октоодын өрөөнд энийг оруулаад тавиад юу ярьдгийг сонсъё л да. Ой, миний энэ хотод барахтай юмд хуурдагтаа болцсон. Хөш хөш бараа наад чаар нөлөглөгөө мартахгүй яргуу шүү. Харин тийм байхгүй юу та. Яа, өсөд энэ би энэ хуруугаас мэрчхүү. Тэнэгтэй дагаарай. Жохон тисчих. За би явчихад ирээ. За. Завсаартва. Баригдуу баригдуу. Юу чи энэ өснөөс болоод миний хотод миний зүрхийг идээд ах шиг байна яа. Юу гэж тийм байж идэв бэ? Өө энэ дугаар чи. За сайн байцгаана октоодаа. Оо, гидх орж ирээд зочоочих юм. За уучлаарай. Али манда хоолноосоо. Хөөе бараа. Боллоо чи орой болгон ингэж өрөөнд орж иж үлэнтэх юм. Бараа. Би чамаас хүү ёсны юм гуйчих уу? За тэгэл л ундраа. Чи манай өрөөнөөс зайлчих. Бараа би чи бас нэг хүү ёсны гуйчих уу? За. Чи манай өрөөнөөс зайлч. Сонссон. Амар Тийм сонсож гоё сонсох юм байна. Али юу сонсогч? Үгүй октода. Энэ бараа өөрийгөө юу гэж боддгийг боллоо. Нэг тэнэг юм байж ш тий. Энэ хэн бэ? Хэн бэ? Одно одно. Одно өөрөө шаал тэнэг байхгүй юу? Юу вэ? Миний бодлоор бараа Өө энэ хэн бэ? Ундраа өн ундраа өн. Ундраа ёстой үний хэлдэж шүү сонс. манай сургуулийн хөвгүүд дотроос За, тий. хамгийн дэмий гонцгой нь. Одоо хэллээ. Сая бол одоо хэллээ. Яг үннийг хэллээ. Үннийг сонсож сурч. Аа. Хоёроо. Энэ бараа нэх өөртөө зохиогүй урт шилбтэй тий. Өө энэ мө оноо одоо өөрт нь урт хөл байхгүй болохоор атаархаж байгаа байхгүй юу? Угаасаа урт хөлний хэрэг байдаг юм дөө. За бараа чи яах вэ? Би баясаг өрөвддөг штэ. Тэр ийг одоо хин тооц сууна гэх. Хөшөө баясаа тэр харааныхаа шилийг авах юм бол зүгээр гунигийн бороод хөө. Аа гунигийн Айц чин бараа. Хүнээр цуглаад байгаа. Үгүй өөрийгөө нэг стилтэй гэж бодд юм ааш. Тэр өмсөн өмснүүдийг харсан уу? Салтан дандаа шал хүрсэн явдсан шүү. Яа яа. Үнэн штэ. Чам зохгүй гэж би хэлээд байгаа чи надад зарчил да надад бол зохин штэ. Тэр баясаад ч бас гайгүй тэр өмд нь зохиод байти. Онон тэр өмдийг өмсөө зүгээр гамшиг. За миний найз ёстой сэтгээд бодоод чирэггүй байна. Үгүй ш оног гэснээс та нар оногийн сууж байгааг харсан уу? Эртэр би харсан чи яг эмхийн шиг сууд юм байлээ ш. Заримдаа бүр янтгнаад яг авгаа шиг. Заримдаа сургууль дээр хичээл хийгээ сууж байхыг харахад яг нэг баян айлын бандгар муур шиг. Хараад байгаа юм яа. Өнөө үг сонсож зурноо. Миний хоёр найз яасан хоолоо идэ дуусчихв. Би барахгүй байна. Найз нь үлдэгдүүдийг нийлүүлээд нохоод өгч. Йоо, тэр нохооныхоо дуудаа чи авчихсан. Үгүй. Манай наадах ноход өгч яах вэ? Нөгөө гуравт өгч. Үү гоё. Ой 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 нохооноос дор нохооноос дээр болсон шүү. Яах юм бэ? Манай ахын хашааг хардаг нохой байдیں۔ Тэрэн төгчгийг тэр гурыг бодвол хийсэн юмтай нохой. Йоо, үнэн дарамтлах юм аа нэр бид гурыг. Хөш мэдхгүй холь чалаагаад холимог хуурга гэ оруулаад өгч заяа. Тэгээд Өө ингэдэг байх нь шүү дээ нэраа. Гарууд харин аа. Ой за орж ирэхлээр хоолноос идэхгүй шүү. Юу Манай хоёроо. гэж идэхгүй. Оноо чи гүрэн шүү. за Зэнэ хөргөн гурав юу хийж вэ? Юу яцгаа? Хөөрхөн гурав. Цаад ид. За ярьшгаа ярьш. Оноо оноо оноо. Өө өө. Зүгээр харж ийн харж ийн харж ийн харж ийн. Үе дайраад идэг гэсэн юу болчих вэ? Идэ чи. Өнөөдөр дайрахгүй. Идэхгүй. Өнөөдөр дайрахгүй шүү. Яасан? Яасан? Ээж маань холимог хуурга ер нь баг ижээ гэсэн. За юу. За би та нараас нэг юм асууя. Бидрийг яг юу гэж боддог вэ? Нэг нүгөө яриад хөө. За. Юу? Бид гурав та гурыг манай сургуулийн их дажгүй хүүгүүд гэж боддоо ш. Амар дажгүй дими гонцгой гэж боддог те ундраа чи бол те. Ой та нар гадуур намайг гүнгийн бороо гэж зарлаа явд юм биш үү? Харин те. Гүштэй шүү. Та нар ийм эмгэн хаанаас ийм эмгэн. А ийм эмгэн бол байдаг юм аа. За ой найзуудаа сонслоо. Хан хүртэл чихтэй байдаг байхгүй юу? Тийш. Битгий ийм муухай юм ярьж явж байл та. Адилхан л сурж ээж, адилхан л оюутнууд байж ээж. Та нарыг ч гэсэн гадуур юу гэж хэлдгийг би мэдэн штэ. Юу гэж хэлдгийг мэдэн штэ гэхэд. Бид нар- Яац бид нар? Ой, одноо чи ингэж ах юм байхгүй. Чамаа гадуур байна штэ. Манай оюутнууд бүгдээр телескоп нь нүдэт гэдэг. Тэр чи эмэгтэй хүнийг арис штэ. За, арцаад ямар дугаагаараа. Зүгээр тэгэл. Үе бараа чи ямар өөдгүн бэ? Бид гурав зүгээр сайн санаж хоол өгөх гэж орж Ахлах арцаадаг чимээгүй байгаараа. Хилүүл хилэн шүү. Хин ч Та нар ямар муухай юм. Үнэн штэ. Бүгд тэгж хэлдэв. За юу. Битгий бол угаасаа чи бид гурвыг энэ гураас бус нь аятайхан л гэдэг үстэй. Ой, ой, хэн? Нэмэ. Ой, хаан тийм согцсууд байна. Хаан. За сонсч заяа. Одоо өчигдөр явжсэн чинь анаахын дэдийн гурван гой залуу зөрөгтэй юу гэж хэллээ бит хоёрыг. Нөө телескоп нүдэд арзитка амарт хоёр явж гин гэдэг. Чи заав тэрний тэр дараачийн гурван хилээ үсттэй яагаад хэлдэ? Аа нөгөө гурван ч хоёр нь явж гин ахлах арзитк нь хайцсан гэдэг. Гой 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 би чимээр өөр юм хэлүүлэх гэдэг чинь. Алин алин. Дараагийн гурван залуу нь энэ хоёр айгуу дайжгүй тэгээ ярьсан шүү дээ. Аа нэг гурван согтуу залуу юу? Согтууны нүдэнд эмгэж гоё харагддаг юм да яг нэ. Ястаа өөдөн татах гал. Өдрөө тэрийг үзүүл. Амжсангүй дээ нэр. Бид гурав та гурыг худлаа хэлсэн заа юу. За. Харин та гурав яаж байгаа энэ чанга төхөөрөмж чинь харсан юм бид нар. Аа. Юу гэсэн үг та нарт байд юм уус? Юу ярьсан чи орж ирж ингэж тавьчаа өөстөө. Оо бараа. Оо тэнгүй Ямар тэнэг юм уу? Ямар тэнэг юм бэ? Азарч ба гэдэг ачинтэй. Чи уул нь коридороор ингэж явчаад орчоо сэмхэн тавьчаа гарчаа дараа нь агаж ингэж явчихсан. Үгүй би бүх газар ингэ явцсан байж тээ. Бид нар бол тоглож л та нарын тухай ярьсан. Та нар бол жинхнээсээ биднийг доромжилсан шүү. Заа юу. Охтуудаа явъя. Октоудаа жоох байж л. За гуйж штэ. Октоудаа байж. Нэг л октоудаа гомдооссон юм чи би сайхан дайлна. Октоудаа бүгдийг сайхан дайлна. Түндээс төрөвч байна. Бага мө мөнгө. Зайлгүй ядгийг. Байсан бол хэлж Тэр байтугай дотор карт байна, уншдаг карт байна. Байна байна. уншдаг За, юу карт авах байна. вэ? За, юу агуулах юм? Бидний гомдоосон юм чи нэг хил алим авчих. Нэг хэд алимаа. Оо, яс инээдийн юм загт юм бэ? Өөр юм загш болох юм уу? Болно шүү дээ, юу дуртайгаа зах. Тэгвэл 2 кг алим. Хоёр ёо яс инээдийн. Өөр юу захих юм? Гурван хэд алим. Гурван хэд алимаа. За, хий очиж уншуулах юм. Мань явчих тэр, мань явчих тэр. Энэ хань ажилтдаг болов? Яасан? Mobicom-ын дууссан нэг зиг харчдаг. Тэнэгтэй, тэнэгтэй. Юу мөнгөтэй шиг ярьдаг. Уран зур цаас шигшдэг байхгүй, түнтийг өстө дагаад байхгүй юу? Амттай юм ярьсан чи бүр 11 шүл асгарчлаа. Өнөөх гой тансаглах юмсаа бөөндөө. Яг уу. Өө. Та нарт хөөе. Энэ чагнах төхөөрөмжийг хараад юу санаанд чи бууж байна аа? Нөө чиний энэ Биш ээ, өөр өөр өөр. Наа чагнах төхөөрөмж чи харангуутаа чагнах төхөөрөмж санаанд орж шээ. Биш ээ, биш. Оноо. Энэ чагнах төхөөрөмжийг ашиглаад комендант дамдын сүрэмгай хошигруулж хагаад гоё юм авч идий гэж санаанд чи буухгүй байна уу та нар? яаж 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 Амархан юм байна өө. За хөөхтгүү дээ. Та нар яг саяных шиг заяо. Энийг өрөөндөө авч ороод дамдын сүрэмгай тухай элдвийн гой гой юм ярих хэвээр аахгүй юу та. Хайртай дуртай гэсэн ч болно заяо. Баймаад ингэдэг өстө тэр нь гой мой заяо. Чихэн дээр нь сайн цэцэг орхолоод үг заяо. Бид нар эд оруулж ирээ сонсхий цаа. Тэгээд гоё юм авч идэ. Амжилт. Октоудаа хичээгээрэй. Үгүй баригдчул яах юм бэ? Зүгээрээ би хариуцлагын үүрээ Чи цаа. амлсан шүү заяа. За, за, Хүү за, нэрээ за, хол авчи. Бид нар бол тоглож та хэдэг хэлсэн за. Та нар жинхнээсээ доромжсон хогч нь. Та чи өөрөө огч юм за. Тэтэй зэрэг энд нэг гурил үлдсэн байна угаасаа. Заваараад байгаа ч тий. Ой, энийг нэг өгөө мартсан ш. Энийг аваач. Энийг чинь бид нар энийг өр чинь сонсдгийг байгаа үстэй. Өө тийш үү. Энэ хотод миний тархийг идээд ах шиг байна. Бүш даймаагүй гэж тодгоо. Амархан заяо. Хэдүүлээ биш үү? Өөрсдийнхөө мэддэг нэг нэг дууг зуулъя заяо. За тэгье. Гурваа и Эргэн Энэ ямар зовлонтой юм бэ? Би та нарт одоо яаж хэлбэл болох болсон аа? Хэцүү юм. Одоо маргааш өглөө хурлаар оруулахаас одоо нэр Одноо найзынхаа аяхтай цаг төхүүлээд өгөх үү? За. хаана юу хэн дуурайд байгаа юм? А? Уучлаарай дамжсангаа нөгөө бид нар октодын өрөө нэг шагнах төхөөрөмж тавьсан байхгүй юу? Чагнах төхөөрөмж юу? Тий, тий, яриаг нь сонсч ирсэн юм аа. Хөөр хий. За энэ л дутаж гин. За одоо битгий гомдоор. Би одоо наадахыг чи хурааж аваад сургуулийн захиргаанд танилцуулаад гүйцээ. Үгүй. Хүй Болсон. хоёроо. Миний энэ шинэ авсан дотор хувцас надад зогч гинэ. Ямар гоё юм бэ? Би энэ хувцастайгаа дамигийн өрөө рүү орчих. Яа унтраач Ой, яа. чи байж л даа чи яах гээд байгаа юм бэ? Адилхан эр хүн хүн өнтөө өрөөрөө орох гээд байгаа чи яах гээд байгаа юм бэ? Тэнэгтэрээ чи. Октод дамигснаас та нар ямар хүнтэй сууна гэж боддог вэ? Би л ав надаас олон ах. Надад түшигтэй. Тэгээд ухаалаг яг үндэ бол даймин шиг хүнтэй сууна гэж боддог. Яа. Ой шинэ одноо юу? Тий. Аа, ёстой нэг голын нод. Яа унтраач яа. Байж л даа оноо чи яах гээд байгаа юм бэ? Чи бос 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 ийш холдож. Одноо. Чам тэгээ даймагийн яг юун таалагдтыг? Үгүй та хоёр анзаардаг юм уу? Яг тулаа тарах юм бол нүд нь тас хар. Хүүхдийнх шиг гинэн. Үнэхээр гүйцэн. Яа, нүдийг харж Харъя. Аюу тэнийг нүд нь хаана вэ? Ой, энэ манай хүн нэрэ голын одоо хэлчихсэн. Уучлаарай хэний хүн гэсэн бэ? Манай хөө. Манай хүн гэж хий. Одоо нөө. Яг үнэндээ манай даймаа юм нэрээ. хувцсандаа л анхаардгүй болохоос биш. Залуухан хувцлаад явах юм бол тэр би хааг нь харсан уу? Ямар ч гиз гүзээг лаг тасаргаа бидэн шүү дээ. Ай! Хүй! Яа, хөлбөд ямар амар дээр гард юм бэ? Ой, оноо чи залуу хүн байж над гидс гүзээгээ. Тэнэг тэнэг тэнэг. Одноо. Даймаа яах вэ? Өнөөдөр миний найзын төрсөн өдөр ямар ч мөнгө байхгүй яах вэ дүүлээ? Харин тийм ээ, ингээл гуниг царайлаа л гівтчих хэвээр. Найш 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 найшра ирчүүдээ. Өнөөдөр одооногийн төрсөн өдөр юм аа. Тийм штэ. Ээ мэдлэггүй ах вэ тэгээд худлаа тэгэж аахгүй. Хайрынхаа төрсөн өдрийг мартсан биш үстэй арай. Юу гэж мартдаг юм мэдэн штэ чи тэнэгтэй дугаараа чи. Танаа үний төрсөн өдөр юм биш штэ. Яах вэ? Өш одоо яах вэ тэр нэрээ? Харин ууд гой тэмдэглэж мэн. Одоо яа тэмдэглэх юм бэ? Мөнгө байхгүй яа тэмдэглэх юм? Одоо бо гурван дуун толгойтод юу л байгаа ч тэ. Танд мөнгө байгаа мó? Надад нэг хэдэн юм би би Хэд би байгаа юм да? Гар эсгийчмээр хэдэн хорт байгаа. Би энэ өөр хангаар нэг өвдийн эдшинд явуулъя гэж бодсон. Боли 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 боли. Тийм штэ. Идэстэй идэсгүй болж л таараа. Тийм штэ. За. Тэгэхээр ингийн мэдвүү. Энэгээр сайхан ингээд ширээ засаад байж мэдвүү. Тэгэл та. Тэгээ даймын эргүүт яваад юу ч мдээгүй юм шиг ингээд ороод ирээ. Тэгэхээр та гурав даймын дээшээ даймын дээшээ тэгээд байгаа мэдвүү. За тэгээд амьдсаргаа. Гуайсаад ах юм байхгүй. Дайми дайми. Яа, болох юм уу тэгж хэлж? Болдгоо яа тий анда анда. За айдаа анда. Тэнэгтэр явна. Ба тэгээд явна та. Ой гурваа. Гоцаарай. Хэдийг өгсөн бэ? 300 мянган төгрөг нь одоо дэлгүүр ороод гоё юм авъя. Үгүй, наадах чи бүгдээр ингэ бууз авчих л та. Йоо ёо чи одоо ямар амар. Дайд хийдий та. Юу юм? Хойш ингээд аас бууд муусна гэж гуйлгаал амар гоё. Өш эн чинь амар тосмос асчихдаг 3 хоног үнэртэд яваад идэг байхгүй. Хүний төрсөн өдөр штэ. Өш Амттай юм аа л да. Түр талд нь буузаа талд нь хуйшир авчих уу. Гоё хуйшрын тасанд төлөгдөх гоё байдаг байхгүй юу? Гүй чи бялуу авах хэрэгтэй тийм биш. Шампансаг ав. Харин тийм төрсөн өдөр гэж итгэл үнэмшлийг харагдуулах ёстой байхгүй юу? За октоудаа дуудаад бэлдээд байж сая. Уух юм мартваа. Дэлгүүр орчод ирээ. Одоох. За. Яа. За ямар ч хэлсэн өнөөдөр хоолтой хоног нэ. Үгүй ээ, сая даймаг харсан чи зүгээр ингэдэг үжээ. Үгүй ээ, бүгдээрээ баригдвал алуулна шүү дээ. Яг энэ цацны дээр бол алуулсан шамбаа. Зодуулчлаа буузаар гуйлж бөөлж гоё шүү дээ. Бүш октоудаа айх хэрэг байхгүй. Нэгэд галт тэрэг хөдлөө. Зогсох ямар ч арга байхгүй одоо. Хэдүүлээ өнөөдөр гой тэмдэглэнэ. За юу. Гоё наа. За баярын минь, баярын минь. Өнөөдөр бас худлаач гэсэн төрсөн өдрөө тэмдэглэж байгаа одноодоо баярын минь хүргье. Би бүгдээрээ бялууга задлаа л да. За хөөе. Яс ууйл та даймаг ирэхээс өмнө. Хамгийн гол нь хөөе, итгэл үнэмшилтэй байх хэрэгтэй шүү аа. Баригдах юм бол харин бид нар ёстой толгойгүй болно шүү. Энд чинь сөөгдөн шүү. За юу. За ингээд одноодоо төрсөн өдрөө би хүргье. Эдэ эдэ. Ямар эдэ. За баригдуу баригдуу манай. Төрсөн өдрий. Андаа өстө амар зогч байна андаа. Үн дасгаар гэж байна. Одног нүд бүлдэрж андаа. Араш. Яа. За энэ юу болж байгаа? Одоо энд юу болж байгааг одноо л сайн мэдэн дээ. Яна уучлаарай. Өнөөдөр миний төрсөн өдөр. Аа. Тэгээд нэг жоохон шууган гаргачлаа. За яах вэ? Яах вэ? Зүгээр өстэй. Зүгээр, зүгээр. Даймаа жоохон суухгүй юм бид нартай. За яах вэ? Яах вэ? Аа, Одоо за. Нэг бариач андаа. залуу улс төрсөн өдрөө тэмдэглэдэггүй дээ тийм ээ. Тийм ээ. За. Аа за баярлалаа. За. За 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 за. Үй. Үг хэлээрээ. Одноо Аа зориулж үг тийш хэлээрээ. нэрээ. Өнөөдөр ингээд төрсөн өдрөө тэмдэглэж байгаа одоо надаа. Ордноос удаан жаргахыг ерөөлийг өргө. Йоо, за одоо ой ой ой. За. Тэгээ бид нар түрүүн бас бэлгээ өгсөн бас үйл ажиллагаа явагдаа л Аа, тий. бэлэг мэлгээ өгсөн юм уу? Тий. За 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 за. Аа, би ч нэг гавтай юмтэй ирээгүй дээ. Бити голоороо. Тэгтээ яг одноо. Очиж. За хэрэггүйтэй тамаа хаа. За яах вэ? Яах вэ? Яах вэ? Нэг сүртэй юм биш шүү. За чи тэг голоод байваа. Юм уу ядарсан. Сүгээдээ. Ах юу юм? Үш анда юу вэ? iPhone 7s. Эй, яаж авсан юм анда? Тэтгэврийг зээдээ. Үнси, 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 үнси. Баярлалаа. Оноо найсалтай яа Үш яа. анда яаж юм? Энэ сая одноо хацар дээр өсдөж чи нэг сонь ингээд дэлхийд тавилзаа даралт ихсээд байх шиг байх энэ. Энэ хацар дээр өсгөхөд ингэж байгаа чи уруул дээр өсвөл миний амьдрал зогсчихгүй байна. Гэрээд урд чин том том да зориг байх шүү анда. Хөш хөш манайха одоо гоё уянгалын холбоосоор бүжиглээ тэхүү. Яг зөв, яг зөв, яг зөв. Дуршлаараа тамаага хоёлаа бүжиглэх үү? Төрс өдөр хэд тэмдэглэж байгаа. Одноо. Тэрнтэй. Амжилт. За би гэрэл бүтгэсэн чинь нэрээ. Та юу хөөрхий инээдгээ. За ярьшиг та. Тэд над хувцас чи дэндүү гоё зогсон байна. А за ярьшиг та. Та ягаад өдөө бол хэлбэр авсан юм? Аа, Надад би нэг цэнхэр палачтай охин хүлээсэн юм дгүү та. Ярьшиг та. Аа, Одно чи надаас нэг семьяны өрөө авахгүй үү? Семьяны? Яг л дотроо нойлтой, түүштэй, тусгай люкс. Аа яах юм бэ? Юу болоод одноо чи гинт тийм өрөөрөө орч үгээд бусдаа юунд барьцгаа. За, даймын хүн ганц өрөө зохицуулчихтай байгаа шүү дээ. За манай хоёр хоёрын тулга хэлж боллоо. Аа, яа, яг цаг тохойд нь ирж байгаа бас оновчтой. Юу, одоо нөө нэг ийм гоё нэг тийм дурлалт хосууд нэг уудаг да нэг орооцолдоод яагаад чи би нэг тэгчмээр санагдаад за ярьшиг та. Нэг ингэдэгтэй нэг ингэ а биш ээ биш биш биш. Нэг ингэдэг үл аа бүр биш бод яадаг гэсэн бидээ дээ. Би ойлгочлоо. Энэ Аяа энэ айхтар зөлөг шүү. Эй, за гоё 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 болж шүү. Манайха одоо жоохон хэмнэлийг жоохон өөрөөр мэдрий. Диско тэтгэв. Яг зөв. Гоё бүжиглээ. Тамааха одоо ингэ заяа. Та одоо энэ дээр л үзүүлдэг цаг шүү заяа. Одоогийн өндөр бүлдэг бүжиглээ. Гоё бүжиглээ одоо шүү. Бүжиг. Аяна дэмэл. Аяна дэмэл. Яа, ястэ бадарсан байна. Хөл нэг сонин боловч гарья гарья гарья. Зүрх. Одног одног наашны битээ харуулаарай. Тана. Нэс зүгээр үү? Оо зүгээрээ зүгээрээ. Яа яа яа. Та нар янзарсан уу? Сундгүй ирсэн шиг. За өсрээд буусан энэ дээр судасны загвар нэг гатуурч ирээ буцаад орлоо шүү. Үргэлжээ одоо би чамд хүү ясны зөвлөгөө өгчихөө. Ахтаа суучаач. Чи өөрөө суу. Манайха самцэр гоё сайн бүжинд огцомдчихлаа хөөе. Бас нэг чиглэл бөөлжид штэ. Өө Коридор тэгсэн чинь бас айхтар хажууг нь оюутан өнгөрсөн бас ингэж байгаа юм бас. Би чам дээр үргээр сайн байна одноо. Бөөлжид айгүй өрөвдмөр одноод бүжиг таалагдсан. Ой, бүжиглж байхдаа энэ гарын чилсэн харсан уу ингэж шээсэн. Ингээд Гар нь өрөвдөө шууд чилчих штэ. Яа, яста гоё бүжиг байлаа сайн. Одоо яах вэ? Одоо Нэр яах вэ? Одоо биш үү бид нар баригдахгүй л байх хэрэгтэй заяа. Тэгэхээр эртхэн даймаг таслах ёстой байхгүй. Эртгийн тассан дээр тэгвэл одоо бууз арга гарах дээрээс бууз эдэн мэднэгээд унаа шүү дээ тий. Чи жоо холыг хард сэтгэлдээ. Бид нар баригдах юм бол энэ ч хөөгдөх байхгүй. Тэгэхээр таслаад маргааш өглөө сэрхтэн, шөн сэрхтэн ч юм уу. Та яаж байгаа юм бэ? Одноороо хувцсаа тайлж идэнгүүтээ семьяны өрөөд одноог аваад ир, одоод аваад ир гэдээсэн гээд тэгээд бидний нүрийг харахгүй заяа. Тэгээд яг үнэ. Окей. Тийм. Өглөө одоод нэр нэг гурав татуулаад тас. Яг зөв. За цаач цаач. Ээ. Гоё болж шүү. Андаа нэг алгацсан андаа. Зүгээр үү? Тийш. За, энэ өгш иш суугараа. За за болко. Оо, яа. Тарах болоогүй юм уу? Дөнгөж дундаа орж байна. Даралт ихсээд эвгүй л байсан. За нэг үгүй. Нэг татуулъя. За тэгээ. Нэг татчих андаа. А гү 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 наа чи ёстой дими яа яа яа. Дамичка. За, дайма. Дайма, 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 дайма. Yes! Ой, эрхүү. Гоё шүү. Андаа харин татчих. Гоо. Дамичка. Дайма, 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 дайма. Е, гоё шүү. Эр хорог. Андаа нэг татчих. Утаарай. Дамичка. Болоо шүү. Дайма, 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 дайма. Орон шүү. Орон шүү, орон шүү. Миний өгш орон чи шүү. Чи. За гоё. За гоё. Гэрлэн өөрөөр нь оруулъя. Баба. Гоё. Хош. Хоёр хөлнийхөө ширүүс татчихлаа шүү дээ. Чаасан. Ой, массаж сайн хийгээрэй та хоёр хөөш. Уулч амархан тасард юм байл та. Яна манайхан яг ингээ гараа явахыг харсан чи айгу өрөвдчихлөө. Зүгээрээ өөрөө угаасаа мэдрэмжгүй тэгээд дуртай байгаа ч тээ. Тийш өөрөө дуртай. Энэ ер нь бурхан минь. Энэ ирчүүд нэрээ эннээс нэг болно шүү аа. Эч нас мас хамаагүй байдаг юм байна. Бурхан минь. Намайг намайг л ингэж битгий өтлүүлээрэ бурхан тэнгэр минь. Найзуудаа баярлалаа. Зүгээрээ наа чи бидний дундын өмч гэсэн үг шүү дээ одноо. Аа. Яг төрсөн өдөр чи мөн билүү ер нь. За тэгэхээр та нар над баярлах хэрэгтэй. За юу. Ийм гоё мэрэгэн санаа олсон надад баярлах хэрэгтэй. Маргааш нөгөөдөр өдөр болгон бид нэр хотоодоо баярлуулж явах гоё мэрэгэн санаа олсон байгаа үстэй. Тийм ээ. Маргааш чичүр энх болгоо хошгоруулна заяа. Хари зундраа чи шүү. Яг гоё. Ой.